What's up? Young Crazy man. Монгол дахь Тупакийн хамаатан байна. Надад хараал ицсэн үгэн буу байна. Give me motherfucking justice, nigga. Өнөөдөр сэтгэл нэг л тавгүй, тархин дотор бодол завгүй, өөрийн хүнээ цагдад баригдсан сонсон үнсэн сүлээ. Шидэд ороод ирсэн бол Хэрэгтэй шударгаас гэрэх. Яа, уначлаа. Баттур нэгээр дамжуулсан. Баттур Баттур явж ороод гой дамжуулт ирсэн. Цэцэгийн мэрэгэн давтах. Зүйлгүй тодог борчуудыг зовоодог, хэрнээ мөнгө нь үлэг биелдэг. Хин хөнгөө хижиг өстой байдал ямар байна, бидний байдал үзэл бодлоо хэлэхгүй бол За, Баттур гой оролт хийлээ. Сайхан цаг үе ховор болоход ойртон түргэлжсэн. Бацаанууд хүртэл юм шан цабан цагаар. Түүний орон цаг. Буруу замаар хасах харт толгоороо газар шан. Зүрх дидэгдэн зугаа. Хариугүй тэр дор барьж байна. Залуу хүн зохихгүй гэдгийг мэдэх тун. Баттур 3-аас оноо илүү гарах боломжтой. Гамбуултын Баттурын 3 оноо. Стресс үгийн бодол өнөөдөр бас махаа сайхан. Баттур 3-аас 2. Байна байгаа байдал. Дахиад Баттур сув суулзаад Баясагийн заслаа ямар гоё болчихоо сая. Баттур дахиад зай гарцсан, олон шидэлт оновчтой. Кингийн хаалт амжилттай. Баттур 3-аас Баттурын шидэлт амжилттай. Баттур дахиад 3-аас. Шийдэл дууж байна. Хамгаалагч нэлээд зөмөрч орсон. Доошоо pick and roll дээрээс нь явж байна. За, энэ бол Баттур өөрөө шидсэн. Гамболтын Баттурын 3 оноо. Дэлгэхгүй нэ. Эцсийн мөчөд шийдэлгээр харагдаж байна. Баттур Баттур 12 12 9 хоны шидэлт амжилттай. Хоёр боломжуудыг маш сайн үздэг. Ямар гоё болсон бэ? Гэхдээ ямар ч тоглолтын дөрөв дөрөв төгсгөл үнэхээр сонирхолтой боллоо. Баттур шидсэн авчээ. Баттур Штепний эсрэг 3 шидсэн шидэлт оновчтой.